Өдрийн яам ямар шоу байна гэхээр салбарыг өрөөсө мэрэгчлүүд өдөрдөг болчихсон. Мэрэгжлийн сайд гэдэг юм байхгүй болчихсон. Мэрэгжлийн бус сайд бол ерөөсө мэрэгчүүдийн үгийг сонсдог болохоос биш, тэгээ аятайхан сонсгохноо сонгодог. Тэрнээс шийдэл гаргаж чаддаг. Мэрэгжлийн бус хүн учраас. Ялангуяа мэрэгжлийн яамд дээр бол үнэхээр чадахгүй байгаа. Тэгвэл манай улс төрчиж мэдхгүйгээ чадахгүйгээ мэддэггүй. Хамгийн харамсалтай. Сайд болно гэж улаараа л гүцхэдэг. Ямар ч дипломтой бүүмэд, ямар ч мэрэгчлэлтэй бүүмэд. Тэгвэл сайд болно гэдэг асар том хүсэлтэй. Иннээс болоод энэ яамдууд бүтлгүүтдэг. Өмнө бид нар үндэсний хөгжил, хөгжлийн яам байгуулсан, Нөгөөх нь барилга байшин замын уулзвар барьсаар гал дуус. Тэгэхээр иймэрхүү байдлаар яамд нэмэх юм бол одоо төсвийн үрлэгэн зардал болж өнгөрнө. Би энэ бодлого төлөвлөлтийн асуудлыг авч явж чадах тийм хүн хэр байгаа бол гэж ингэж бодож байна. Энийг бид нар мартсан бах энэ 30 жилд. Ямар яам байсныг мэддэг хүн цөөхөн байгаа. Тэнд бол салбарын шилдэггүй суудаг байсан. Өмнө ийм яам байгуулагдаад яасан? Эдийн засгч нар аваачаа суулгацсан байхгүй юу? Тэгээд ампорс энэ яам байхгүй болсон. Ахаад энэ түүх давтагдах юм бол дахиад хизээч хөгжлийн яам гэж юм гарч ирэхгүй болно. Тэм учраас бол энэ дээр анхаарах ёстой юм бол энэ бүтцэд салбарын шилдгүүд нь очиж ажилдаг. Тухайн салбар өрийн хөдөө аж ахуйн байгаль орчны эрчим хүчний барилгын замын энэ шилдгүүд нь хүлэн зөвшөөрөгдсөнгүүд нь тэнд байжж хүнд бодлого төлөвлөлт тулгадаг. Тийм байсан. Хуучин бол одоо доктор тэр үед бол дэд эрдэмтэн гэдэг байсан. Эрдэмтэд суудаг тийм яам байсан. Асар их хүнтэй яам байсан. Энийг 200 хүнээс доош хийх юм бол энэ яам угаасаа явахчгүй. Явахчгүй. Хоёрын хооронд юм болно. Гурилцсан юм болно. Тийм учраас хийх юм бол бүтцийн сайн шийдэх хэрэгтэй, функцуудын сайн тодорхой болгож өгөх хэрэгтэй. Харин жинхэнэ мэрэгчлүүдийг тэнд ажиллуулж, жинхэнэ мэрэгжлийн хүнээр нь тэнд удирдуулах хэрэгтэй. Тэгэхгүй бол өмнөх түүх давтагданаа. Ялангуяа хөгжлийн яам гэдэг бол өнөөдөр манад дутагдaltaа байгаа учраас өнөөдөр бид нэр ингэж ядарч амьдарч байгаа. Өнөөдөр бид нар бусд оронтой хөгжлөө харьцуулах юм бол хөөрхилтэй байгаа шүү. Уулуурхан бүтээгдэхүүний үн өсгөр хөгждөг. Үн унахаар хямардаг. Ийм л эдийн засгтай байгаа. Тэм учраас энээс гарахын тулд энэ хөгжлийн яамны дэргэд эдийн засгийн хүрээлэн байх хэрэгтэй. Ийм судалгааны төвгүй бол энэ яам явахгүй, явахгүй. Хийвэл ижбүрнээр нь шийд. Ижбүрнээр нь шийд. Тэрний шиш зүгээр нэрээр хөөцөлдөж сайд болохын төлөө энэ яамыг байгуулж болохгүй. Би шуудхан хэлье. Болохгүй. Дахиад нөгөө өмнөх нөхцөл байдал давтагданаа. Энэ яам тийм амар яам биш ээ. Сангийн яамтайгаа байн одоо ажил үүргээ булаалцдаг ийм түүхтэй байсан. Үндэсний хөгжлийн газар гэж байсан. Сангийн яамтайгаа булаалцдаг. Би хөрөнгө оруулалтыг, би бодлого төлөвлөлтийг шийднэ гэл ингээл хоорондоо маргалдаал. Тийм зүйл хүртэл гардаг байсан. Тэр гих мэти асуудлыг төрүн чин зөрөг бол бас үндэсний хөгжлийн чиглэлээр ажиллаж байсан. За тогтсон дараа хэвлэн. Тодруусны дараа хариулт хангалтгүй гэж үзүүл 1 минут асуулт асуух. Дэг гормоо мөрдөж ажиллаа. За, даваа сэрэн гишүүн бол үндсэндээ санал хэллээ. За, ер нь өнгөрсөн 2019 онд хийгдсэн үндсэн хуулийн нэмэлтийн өөрчлөлтөөр сайд нарыг мэрэгжлийн болох үднээс нөгөө бидний ярьдгаар дан дээлтэй болох чиглэл рүү маш том алхам хийсэн. Тийм учраас өнөөдрийн сайд нарын бид нар ихэнх нь бол мэрэгжлийн байгаа гэж ингэж бодож байгаа. Мэдээж сайд нар тавих шаардлагыг өндөржүүлэх шаардлагатай гэдгийг бол санал нэг байгаа. Одоо улсын хурлаар Тэмүүлэн нарын гишүүдийн өргөн барьсан энэ улс төрийн албан тушаалд тавигдах шаардлагыг нэмэгдүүлэх тухай хуулийн төсөл байгаа. Энэ хуулийн төслийг цаашдаа гараад явах юм бол мэрэгжлийн байх, тухайн салбарт ажилласан байх, за бусад одоо шаардлагуудыг бол тавьж өгсөн байна лээ. За энэ яам бол үндсэндээ яг л сая даваа сүрэн гишүү хэлж байгаа нь бодлого яам байна. Бодлого төлөвлөлтийн яам байна. Салбар дундын зохицуулалт хийдэг яам байна. Үндсэн чиг үүргийн яам байх юм.
За одоо мөрдөгдөж байгаа бодлого төлөвлөлтийн тухай хуулиар хөгжлийн бодлого төлөвлөлтийн тухай хуулиар энэ яам дэргэдээ хүрээлэнтэй байхаар заагаад өгсөн байгаа. Эрдэмтэн судлаачдаас бүрдсэн хүрээлэнтэй байхаар. Тийм учраас мэдээж энэ яам ингээ ажиллаад эхлэхээр цаашдаа хүрээлэнгээ байгуулах чиглэлд тэргүй ээлж нь анхаарах болов уу гэж ингэж одоо бодож байна. За даваа сэрэн хүшүүнийг минутад бол. Тэгэхээр тогтцоорын гишүүний хэлсэнтэй би санд нэг байна. Тэр тэмүүлэн нарын өргөсөн хууль батлагдсны дараа салбарыг мэрэгжлийн хүн удирдах болсны дараа энэ яамны асуудлыг шийдэж явах гээд энэ хуулийг хэрэгжүүлэх асуудлыг явах гээд бүтэхгүй. Өмнө байгуулад бүтээгүй. Тийм учраас бол би энэ яамыг одоо нэг байгаад бол тэр цогцоор нь тэр хүрээлэнтэй судалгааны төвтөө хангалттай боловсон хүчинтэй нь одоо бол боловсон хүчнүүд нь бол ер нь хэцүү болчихсон л доо. Яамд ч гэлээ гэсэн бодлого төлөвлөлт хийд хүнгүү болцсон баггүй юу? Цөөхөн бэ гэсэргээд урсгал ажилтайгаа зуралцаар агаал яамдууд ажилла хийдэг. Тэрнээс чинь тэр яамн дээр ямар нэг бодлогын юм хийдэг, төлөвлөдөг ийм бүтэц байхгүй болсон. Бодлого төлөвлөлтөөр мэрэгсэн хүн байхгүй болсон. Тийм учраас бол энэ дээр би хүний нөөцийн асуудал бол яригдах байх гэж ингэж бодож байна. Бид болсон За санал хэллээ. За хүмүүсийн ган зургийн тэмүүлэн. За та бүхэнд энэ өдрийн мэдээ хүргье. За тэгэхээр энэ Монгол Улсын засгийн газрын тухай хууль нэмэлт өөрчлөлт